Ингээд та нар хааяа ингээд нэг бүр ингээ хүн болгоноос ингээд хоцроод байгаа юм шиг. Тэгээ одоо энд ингээ юу ч хийж байгаа нэг л их гадаадд байгаа хүн. Тэгээ Монголд байгаа хүмүүс нь л яг аймар болгоодож байгаа юм шиг тий. Яг нэг үеийнхнаасаа бүр аймар хоцрооч байгаа юм шиг тэгж санагддаг уу? Би бүр сүүлийн үед бүр нэг ингээд гутраадах юм. Ядаж идэл энэ үсийг хар. Ингээд харуул энэ хөөх. Ингээ харахаар яг намайг нэг төрөөд 6 7 сартай хүүхэдтэй гэдэг нь мэдэгдэж байна уу? <laughs> Тэгээд энэ сэвхийг хар. <gasps> Би л ганцаараа ийм байгаа юм шиг санагдаал. Тэгснээ л энэ хар. <gasps> Энэ минь одоо яах гэж байгаа. Тэгээ үн энийгээ мэдээд дасгал хөдөлгөөн хий гэж бодохоор цаанаасаа эрч хүчгүй заяо. Бүр ингээд хөдөлгөхөөс дургүй хүрсэн. Бүр ингээд нэг тийм ямар ч эрч хүч байхгүй. Бүр нэг тийм сонин болцсон. Бүр яах ч ёстой юм бүү. Энэ ч л нөгөө нэг сэтгэл гутрал гээ чинь л яг энэ л ах л та. Тэгээ хөөрхий хоёр охиноо харахаар нэг яг тэр хүнд нэг гайгүй болох юм аа. Тэр дундаа дөнгөж нөгөө багыгаа харангуут уг нь ингээд сэтгэл сэргээл за ийм хөөрхөн хүүхэд ингээд төрүүлээд ингэсэн юм чинь энэ зэргийн өөрчлөлт байлгүй яах юм гэл амхандаа нэг сэтгэлээ хуурах гал бодох юм. Тэгэл тухайн үед гайгүй болох юм. Тэгснээ л буцаал бүр ингээл нэг гутраал ингээл. Тэгэл нөгөө нэг хүмүүсийн янз бүрийн ойр тойрны хүмүүсийн одоо хачин хачин хэлсэн одоо сөрөг үгнүүд те нэг тийм сөрөг юмнууд нь үе үе бодогдох юм, бүр ингээл бодогдоол ингээл үзэн ядах шиг ч гомдох шиг ч нэг тийм сонин заяо. Бүр мэдэхгүй би өмнө нь ингээ ерөөсөө нэг ингэж үзээгүй болохоор бүр нэг гайхаад. Тэгээ нараа энэ үс нь ядаж идэл ингээ дараадах чинь буухгүй заяо. Бүр нэг арай л биш болоод байна. Тэгэл гадаа гаръя, салхилъя тэ одоо юу кофе шоп оръё моръё гэхээр нөгөө хүүхэдтэй болохоор чинь тэгэл бас худлаа заяо. Тэгэл манай хүүхдээр ч адилхан гараад нэг айхтар тийм тайван явахгүй бас ингээд жоохон уйлах гаддаг болохоор бас ингээл хэцүү заяо. Тэгэл ингээл гэртэл тэгээ уг нь энэ буруу гэдгийг мэдээд байгаа хэрнээ тэгээд ингээд жоохон засаж чадахгүй ингээл гутраал ингээл байгаад тах юм. Тэгээд хэрвээ надтай адилхан ингээд гэртээ гутраал ингээл чи л ганцаар болохгүй байгаа юм шиг ингээд санагдаж байгаа хүмүүс байвал үгүй шүү. Энд би бас бай шүү. <laughs> Йоо. Арай арай. Ингээ харахаар мөн нүдний маань гал цаг унтсан юм шиг бүр том болох нь нээрээ ёстой дэмий юм аа. <laughs>